Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 18-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн коронавирус халдвар COVID-19 цар тахлаас урдчин сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2021 оны 6 сарын 24-28-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж төслүүдийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2021 оны 6 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаараа коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлаас урдсан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39 дугаар зүйл заасан журмын дагуу явуулж хуулийн төсөлтөд холбогдуулан Улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй саналуудыг нэг бүрчлэн хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн цээ сэргэлэн хууль зүйн техник хангуулах зорилгоор төслийн үг хэллэгийг жигдлэх дэс дугаар өөрчлөх талаар улсын хурлын гишүүн Жэ Сүхбаатар Би Инквайр хуулийн үйлс хугацааг 10 дугаар сарын 01-ний өдрийг хүртэл гэж өөрчлөх төслийн 7-1-37 дахь заалтыг хасах тухай улсын хурлын гишүүн Ис шин зөрг эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгийг захиран зарцуулах журмыг эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд батлахаар өөрчлөх тухай улсын хурлын гишүүн Баттөмөр төслийн 7-2 дахь хэсгийг хасах зарчмын зөрүүтэй саналуудыг тус тус гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонг дэмжээг болно. Улсын хурлын гишүүн Жэ Сүхбаатар инквайрийн гаргасан санал дэмжигдээгүй тул дээрх асуудлаар цөөнх болж чуулганы нэгдсэн хуралдаанд үг хэлж саналаа тайлбарлан санал хураалгахаар байнгын хорооны санал дүгнэлт тэмдэглүүллээ. Байнгын хорооны хуралдаанаар анхны хэлэлцүүлэх бэлтгэсэн талаар зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлаас урдсан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооноос гаргасан санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.